Алтан сарна наадмын боловсрол номинацийн сүүлийн шатанд нэр дэвшиж буй төслүүд. Mobicom корпорац компаниас 2021 оноос эхлэн хэрэгжүүлж байгаа хүүхэд бүрд бүтэн боловсролыг хүртээх Smart Education төсөл одоогийн байдлаар Улаанбаатар хотын Хан уул, Баянзүрх, Багнуур дүүрэг, Сэлэн, Говьалтай, Баян-Улирын аймгийн нийт 6 сургуульд иж бүрэн дижитал танхимыг тохижуулжээ. Ингэснээр сүүлийн 2 жилийн хугацаанд хот хөдөөгийн 14 сургуулийн 27,000 сурагч технологийн дэвшилт танхимд интерактив хичээл судлан өөрийгөө хөгжүүлж байгаа юм. 2022 онд Digital Edu Management компани нь 10 жилийн турш сургууль удирдлагын цахим системийг хөгжүүлж байгаа Номж IT Consulting компанитай нэгдснээр eSchool платформын суурь тавигджээ. eSchool нь дотроо 3 аппликейшн, 3 системийг агуулсан боловсролын оролцогч тал бүрд үнцэн тус дэмээ өгөх нэгдсэн платформ юм. Одоогийн байдлаар тус платформыг 200 гаруй сургууль, 180,000 сурагч өдөр тутамдаа ашиглаж байна. 21 аймгийн хүүхэд залууст STEM боловсрол олгож, робот угсрах, код бичих, электроникийн суурь ойлголтуудыг өгөх сургалтуудыг тогтмол явуулж, ирээдүйн инженеруудын анхны гараагаа эхлэх нь болж байгаа Unitel Hub төсөл юм. Тэд хамгийн өргөн боломжийг хүн бүрд жигд хүртээ нэмэх эрхэм зорилгодор хүүхэд бүрд тэгш боломж хүртээн ажиллаж байна. Алтан сарна 2024